Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? За, өнөөдөр манай Монгол улсын маань ус тонгоцны баярын өдөр байгаа. Тэгээ бүгдэнд нь бас ус тонгоцны баярын мэндийг хүргэе. Тэгээ юуны өмнө энэхүү гайхалтай сургалтыг бас үндэслэсэн Догон багш болон Петр Силкэн, за тэгээ топ 1 лидер Роберт Ра, үлгэрж бас үргэлж бас бидний үлгэр жишээ болж явдаг хайртай багш Саруулдаа бас хамгийн түрүүнд бас талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. За, тэгээд мөн хамтрагч гайхалтай оюуны дасгалжуулагч нарт бас маш их талархаж байна. Тэгээ онцгойлон тэгээ багштай этгээд хамтдаа бас хичээж байгаа сайхан шавь нартаа бас талархъя. Тэгээ бүгдэнд нь мянга мянган зүрхийг илгээе. За, тэгээ өнгөрсөн удаа миний хувьд дэлхийн тайзнаа заавал нэгт ороод, он гарахаас өмнө заавал нэгт орж дэлхийн тайзнаа ингэж үгээ хэлнэ гэж, одоо тий 70 дахь удаага үгээ хэлнэ гэж амлаж байсан. Тэр амлалтандаа хүрээд яг одоо ингээд үгээ хэлж байгаадаа маш их баяртай байна. Тэгээ хүн юу хүсэх юм бол те юу хүсэхээ сайн мэддэг. За, тэгээ бодолдоо ямар үрийг суулгах юм бол тэр нь ингээ биелээ олдог юм а гэдгийг бас ингээд өөрөөрөө үлгэрлээ та нартаа бас харуулж байгаадаа маш их баяртай байна. Тийм учраас яг одоо та нар гоё гайхалтай зүйлсийг бас орчлон хорвоодоо өөрийнхөө бодолдоо бас суулгаж өгөөрэй гэж уриалж байна. За, тэгээд супер жам сургалттай учирснаас хойш бол миний хувьд маш гайхалтай, тийм ээ, ич хэзээ мэт үйл явдлууд тохиолдсоор байгаа. Тэгээд үүнд бол маш их талархдаг. Тэгээд супер жампын маань сургалт байгаа учраас, супер жамп энэ сайхан зүйлийг бид нарт өгч байгаа учраас энэ сайхан зүйл маань тохиолддог. Тэгээд амьдрал баялаг, амьдралд хэцүү асуудалтай зүйл тохиолдож байгаа ч гэсэн тэр асуудлуудаас илүү тэр гайхалтай, тийм ээ, зүйл байгаа шүү гэдгийг одоо харах сайхан мэлмийг бол супер жамп сургалт маань надад өгсөнд бол маш их баяртай байдаг, жаргалтай байдаг. Тэгээ миний хувьд бол супер жамп сургалттайгаа бол насан туршдаа хамт байна гэдэгтээ бүрэн дүүрэн итгэлтэй байдаг юм аа. За, тэгээд супер жам сургалтын маань энэхүү 8 сайхан дасгал бол миний хувьд 8 сайхан найз маань байдаг. Тэгээ 8 сайхан найз маань байгаа учраас юу ч тохиолдож байсан дандагмаа шиг босоод ирэх хүч, тийм ээ. Тэр урам зориг бол надад байдаг. Тэгээ оюун дасгалжуулагч бидний хувьд бол эхлээд өөрөө өөртөө сайхан анхаарад, өөрөө өөрийнхөө дотогшоо өнгийгөөд тэгээд эргэн тойрондоо энэ сайхан нөлөөллийг одоо авчирч байдаг. Тэгээ хүн хүнээрээ дутдаг энэ орчлонд бид нар л одоо бие биенийхээ гэрэл нь зам нь тэ луучин чиглүүлэгч нь болж явах учиртай юм болоо гэдгийг супер жам сургалтаа тэгээ өсөөд байгаа энэ хугацаанд бас их ойлгож байна. Тэгээд маш их талархaltaй байна. Тэгээд бид нар ерөнхийдөө энэхүү одоо хүний хувь тавилан авч төрөхөд 400 их найдад нэг тохиолддог энэ гайхалтай хувь тавилан бид нар авч төрдөг юм байна. А тэгвэл энэхүү одоо үнэ цэнтэй хувь тавилангаа бид нар илүү утга учиртай бусдын хайр хүндлэл талархлыг одоо хүлээж, тийм ээ, үнэ цэнтэйгээрээ сайхан амьдралаа дүүргэхийн тулд энэ супер жампынхаа оюуны дасгалжуулагчийн эх үйлсийг улам илүү олон хүнд хүргэх ёстой байна гэдгийг бас, тийм ээ, өөрөөрөө бас ингэж ойлгоод ухамсарлаж, тэгээ хамтдаа олон олон хүн бүрийн зүрхэнд супер жампыг хүргэцгээе. Тэгээд одоо сүүлийн тренд болоод байгаа шүү дээ, тийм ээ. Оюуны дасгалжуулагчид мориндоо гэдэг үгээр дүүргэе. Тэгээд хүн бүрийн зүрхэнд супер жампыг асаахаар түгээцгээр явцгаая манайхан. Баярлалаа, та нартай аз жаргал, ерөөл сайхан бүхнийг хүсье. Удачи и дружба с нами всегда. Богатство и счастье – это наша судьба. Здравствуйте, дорогие друзья, партнеры. Поздравляю с Днем независимости. Сегодня у нас праздник в нашей Монголии, да? Меня зовут Баярсайхан Мунхчимэг. Я фаундер пятого ранга. Прежде всего, хочу выразить глубокую благодарность создателям этой удивительной методики Владимиру Довгану, Петру Зилькину и Роберту Ра, номер один в мире. И мой прекрасный наставник Сарула. Всегда беру пример от своего прекрасного наставника. Также искренне благодарю всех монгольских и всех тренеров в нашем мире, да, и по развитию интеллекта. И, конечно же, моих замечательных учеников за их доверие, труд и веру в меня. Я очень ценю и люблю вас. В прошлом выступлении я дала себе обещание до наступления Нового года снова стать первым место, да, в первом мире и седьмой раз выйти на эту почетную сцену, чтобы сказать свои слова. Это мой седьмой раз я выступаю в этом году. Сегодня я счастлива, что смогла выполнить это обещание. С момента, когда Суперджамп появился в моей жизни, со мной происходят удивительные, почти магические изменения. Да, иногда в жизни бывают трудности, но я осознала еще больше, в ней есть, в жизни есть свет и есть смысл и радости. Суперджамп подарила мне. Способность видеть все это. И я безмерно благодарна нашему методику Суперджамп. Восемь великих упражнений – это мой восемь верных спутников, восемь верных другов, да, на всю свою жизнь. Имея их рядом, мы можем подняться после любых испытаний. В этом мире, где каждому нужен поддерживающий человек, огромная удача найти такое сообщество, которое стремится сначала изменить себе, а затем сделать лучше весь наш мир. Вероятность родиться человеком одна из 100 тысяч 400 триллионов. Поэтому я всегда благодарна Суперджампу за возможность наполнить этот бесценный жизненный путь глубоким смыслом. Донести Суперджамп до сердца каждого человека. Великое признание каждого тренера по развитию интеллекта. Дорогие тренеры, вперед! Пусть Суперджамп войдет в сердце у каждого человека. Всем, всем, всем благодарю из Монголии.